Нэгвэг 2023 уул уурхайн салбар нэгдсэн арга хэмжээ өнөөдөрөөр хаач байна. Өнөөдөр хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд болгон туяа энэ салбарын цаашдын чиг хандлага нийгмийн асуудалд анхаарал хандуулна гэж мэдгдлээ. За энэ удаагийн чуулгасалтанд Австрал, Астер, Канада, Америк нэгдсэн улс, бүгд найрамдах Солонгос улс, бүгд найрамдах хатад ардуул Сорсалбан улс зэрэг 20 орчим улсын 300 гаруй зочин төлөөлөгч хөрөнгө оруулагчдаас гадна дотоод яг нэгж байгуулгын 3000 гаруй төлөөлөгч оролцолцлоо. Нийт 5 өдрийн турш үргэлжилсэн гарга хэмжээгээр уул уурхайн салбарын өрсөлдөх чадвар, дэлхийн чиг хандлага тулгамдж байгаа асуудлын шийдлийн талаар хэлэлцлээ. Бидний хувьд ялангуяа уул уурхайн салбарын одоо олон улсын жишээт хүрсэн байгаль орчин нээлттэй технологийн нэвтрүүлсэн салбар болж хөгжиж бусад салбарт бас ажлын байрыг бий болоход одоо хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас уул уурхайн салбартай хамтдаа онцгой ач холбогдлогч ажиллаж байгаа. Тулгамдж байгаа асуудлууд бас мэдгүй нилээдгүй бий. За ялангуяа хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуй талаас уул уурхайн салбар маань одоо улсын хэмжээнд гарч байгаа 5 осол тутмын нэг нь уул уурхайн салбарт болдог. Үйлдвэрлэлийн осол за мөн мэрэгшээ шалтгаал хөвчний хувьд ялангуяа энэ бол хүнд хортой гүний нөхцөлд ажиллаж байгаа хүмүүс маш их байдаг учраас энэ салбарт ажиллаж байгаа хүмүүс үйлдвэрлэлийн осолчлол мэрэгшээ шалтгаалаас хөвчнөөр өвчлөх за явандаа одоо эрүүл мэндийн үйлчлэгээ шаарддаг шаардлагаас нэлээд өндөр байх магадлалтай байдаг дэлхийд арай. Тийм учраас бид бас саяхан нэмийн даатгалын багц хуулинд өөрчлөлт оруулж ялангуяа ийм салбарт ажиллаж байгаа хүмүүсээс ажил олгоцоос төлж байгаа хувь нэмрийг нэмэгдүүлж цаашид энэ чиглэлийн тусгаалсан одоо эмнэлэг бас барьж байна. Би бол одоо урал дуурхааг бол хариуцлагатай. Эхэд иргэдийн оролцоог хангасан байхыг хүсэж байгаа. Тэгэхээр зөвхөн нэг тийм одоо уриалга маягаар биш шүү дээ. Хариуцлагатай гэдэг нь хуулийн дагуул байх ёстой. Манай Монгол улсын хуулийн дагуул. Хэрвээ хуулиас гадуур одоо янз янзын одоо байр хандах юм бол бид бол одоо Монгол улс хатуу ханднаа. За хуулийн дагуу одоо явж байгаа одоо энэ хөрөнгө оруулагч нарт талд бол би бол хууль талаас нь хамгаалттай одоо юу гэдэг нь дэмжлэгтэй байна гэдэг илэрхийлж байгаа. За иргэдийн ил оролцоо гэдэг нь юу хэлж байгааг бол бид ямар ч үйлсэн уул уурхайгаа ашиглуулж байгаа орн нутгийг тодорхой бодлогоор дэмжинэ. За энэ юу хэлж байгааг бол тэр уул уурхайн баялгаас авч байгаа татварын тодорхой хувийг орн нутагт нь үлдээх ёстой. Хэмжээний үр дүнд салбарын өрсөлдөх чадварыг тодорхойлох, дэлхийн нийтийн чиг хандлага, зах зээлийн эрэлтэд нийцсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг хөгжүүлэх, төрөөс баримтлаж байгаа бодлого шийдвэрт иргэд олон нийтийн оролцоог хангах, хөрөнгө оруулалтын тат орчныг сэргээх, хууль эрхцэн шинжилгээг хурцсгах асуудалд анхааралтай хандна гэдгээ мэдгдэж байна. Зэргийн сувлэгч